сайн байна уу? Та Silk CGM-с хэрхэн гар утснаасаа захиалгах их зааварчилгааг танилцуулж байна. Манайхаар үйлчлүүлэхийн тулд та гар утсныхаа хүссэн хөтчин дээр Silk CGM-н гэж оруулна. Сайтын дээд талын менюу зэсэнд байрлах хамгийн дор байгаа бүртгүүлэх гэсэн товчин дээр даран утасны дугаар болон өөрийнхөө мартахгүй нууц үгийг оруулах эсвэл Facebook аккаунтаар нэвтрэн орж болно. Та амжилттай бүртгүүлсний дараа менюу зэсэн дээр дарахад эрэгтэй, эмэгтэй, хүүхэд гэсэн ангилал гарч ирэх болно. Та өөрийнхөө хүсэн хувцаа сонгосны дараа өнгө арьсмаар сонгон сагсанд нэмнэ. Хэрвээ та өөрийнхөө арьсмаарыг мэдгүй байгаа бол манай ажилтнтай Facebook болон утасаар холбогдож өөрийнхөө арьсмаарыг тодруулах боломжтой. Та авахыг хүссэн хувцсануудаа сагсанд хийсний дараа дахин менюу зэсэн дээр даран сагс руу хийн. Ахвыг хүссэн хувцснуудаа цуглуулсны дараа захиалгах хийх товчийг дарна уу. Та хүргэлтийн мэдээлэл бүглөөд гүйлгээ хийх утган дээр танд өгсөн кодыг оруулна. Та нийт барааны дүнгээ хаан банкны данс руу шилжүүлснээр таны захиалга баталгаажих болно. Нийт үнийн дүнгийн 50,000-аас дээш худалдаа олтонд хүргэлт үнгүй болохыг анхааруулж байна. Та ингэж Silk CGM-д амжилттай бүртгүүллээ. Анхаарал тавьсанд баярлалаа.